талбай дээр очиж хөгжмийн хичээлээ орцгоё заа ёо. За орцгоё. Туршлын талбайд ямар ямар мод байгаа вэ хүмүүс тийм үү? Тийм. За хэлээр. Оо сайн байна. Оо. Хийл үтний мод. За дахиад хэлээрэй. Юу юу орно? Хүмүүний шүүс. Тэнд өндөр урагч байгаа ямар мод юм болоо мэдэх үү? Тийм. Тэр тэр тэр. Тэр мод. Тэгвэл хүмүүстээ өнөөдөр бид нар чанга сул дугуйлтын тухай ойлголтыг мэдж авах болно. За юу? За багш нь цаавар өгөн багшихаа цааврыг сайн мэдүүлээрэй. За энд жижиг ундааны савнууд байгаа. Бүгдээрээ нэг нэг ундааны сав авах шүү. За юу? Жижиг ундааны савнуудаас нэг нэг ундааны сав авах. Чи цаана. За за сав авах гэдэг. За багш нь хэлж байгаа. Ундааны савныхаа бөглөг гаргаараа бүгдээрээ. Тэгээд нэг нэг л ширхэг чулуу энд хийж байгаа шүү. За юу? Нэг л ширхэг чулуу. За хийгээд. Нэг л ширхэг. Аа, нэг л ширхэг. Жижиг ч байсан болон том ч байсан болно. За юу? За тагтараа, буцаа тагтараа. Тагтараа, тагтараа. За тойрон уушчихш. Хийсэн үү? Хийсэн. За тэгвэл бүгдээрээ ундааныхаа савд хийсэн чулууга дуурайж үзтээ. За. За хүчтэй дуурайж үзтээ. За бас. За тэгвэл бүгдээрээ ундааны савд гиндэж За дахиад яваад нэг нэг жижиг ундааны савнаас дахиад нэг нэг аваад үзье. За ундааныхаа сава барьж өгсөн. Нэг чулууг ундааныхаа сав хатаж таарай. За тэгвэл Сүүл авчирсан ундааныхаа савнда 10 ширхэг чулуу хийгээд аваачихсан. 10 ширхэг чулуу. За яа. Yeah.
хүүхдээ уусаад байна гэдэг те. А? Хоёр. А зүгээр хүлээх хөө гэдэг нь найзаа хүлээх үү? За тийм. За өөр тас хөө гэдэг юм шиг. Тэг хинээс авах гэсэн юм бэ? За энэ ч наара. За тэгвэл одоо нэг шиг чулуу гэсэн цаваа доороо тавиарай. Нэг шиг чулуу гэсэн цаваа доороо тавиарай. Өмнө тавьчихсан юу? За одоо 10 шиг чулуу гэсэн цаваа сэгсэрч үтээ. Ингээд яах вэ? За. Тэгвэл сая их ширхэг чулуу хийсэн цаг яаж дуугарсан бэ? 10 ширхэг чулуу хийсэн цагаасаа чанга дуугарсан уу? Сул дуугарсан уу? Сул дуугарсан уу? За тэгвэл нэг ширхэг чулуу хийсэн цаг наваарай. За дуугаргаад үзье бид дээр. Одоо 10 ширхэг чулуу хийсэн цагаараа. Та тэр нэг нэг сонсож үтгөө. Тэг. Тэг. Сонсож. Асуу цаавар үү? За тэг. За одоо 10 ширхэг чулуу гэсэн савыг мега нэгмэр сүрэн дуугаргаж үтсэлнэ. 10 ширхэг чулуу гэсэн савыг за дуугаргаад байна. За одоо нэг ширхэг чулуу гэсэн саваа дуугаргаад үтсэ тэг мега. Нэгмэр сүрэн. Оо сайн байна. За ингэ тавьчи. Одоо тэнд том ундааны сав байгаа. Бүгдэр очиж аваад. Ундааны савнда. Нэг нэг үү. Том том 10 чулуу хийгээрэй тэ. Том том 10 чулуу. Тэгвэл удаан. Жижиг савн дээр нь
Хурдан. Хурдан. Хитнэ тав. Машин. Хитнэ тав. Хоёр. За, энэ дээр 1. 2. Аа, за, тэгвэл бүгдээр алуу ташилгаа ёо. За, алуу ташиж хэмлэх илэрхийлээ. Та нар урт талтайхаа энэ савыг хараа тэмдэлээр алуу ташиж үү, тэгээ. За. За, ташицгаа зэрэг ташиж шүү. За. Ачсна. За, багшигтай цай хараад. Гэж хэмлэр алуу ташихна шүү дээ. За, одоо бүгдээрээ. Сайн сонсохгүй байна даа. Дахиад сонслоо. За, дахиад. Дахиад. Шүлтэт байна ханаа. Сайн сонсороо. Хон дээр нэг удаа удаа. Тэгвэл хоёр жилдээ ингэсэн шүү дээ. За, бүгдээрээ хий. За, багшаа зогсооч. За, тэгвэл том ундааныхаа савн дээр алуу таши. Чичиг ундааныхаа савн дээр хоруу халах юм. За, хийх юм. За, багшаа хараарай. Эхлээ багшаа хараарай. За, бүгдээрээ хий. Хоёр. Сайн тань хит алхсан бэ? Хоёр. За, дахиад алхах юм. Оо, сайн байна. За, тэгвэл энэ савыг ингэж тавих хэрэгтэй. Одоо энэ талд биш биш. Багш нь тавь, багш нь тавь. Багш хайр ойрхоо. Энэ хэрэг хараарай, тэ. За, эхлээд юу вэ нөө? Эхлээд аль нь нь? Аль сав нь нь? Жижиг сав нь. Тийм ээ, дараа нь юу вэ нөө? Сав нь. Тэгвэл яаж амтлаашх вэ? Батгэрслээ. Эхлээд яах вэ? Нэг. Доороо алхаад. За, тэгвэл том сав нь уталтан тавь. За, том сав нь уталтаа тавиарай. Том сав нь уталтаа. За, тэгвэл том сав уталтаа гардаа. Тэгвэл яах вэ гэхээр? Тэгвэл яах вэ? Оо, сав нь ихтэн шээ. За, тал хоёрт нь хийгээрэй. За, зэрэг хавар уу зэрэг юу гой сонсох вэ? За бүгдээрээ зэрэг хий. За бүгдээрээ сонсох. За жижиг савбараа хоёр жижиг сав зэрэг байна. Хоо сав их юм байх уу? Тухтай ойрхон сонсох. За баста. За том сав байсан бүгд хойшоо зогсоо. Том байс цав байсан бүгд дааш. Дааш гүйл. За жижиг сав байсан бүгд. Жижиг сав. Энэ чийг бүгд сав байна. Жижиг сав байсан бүгд энэ зогсоо. Хажуу тал. Тэ. Ямар дүрэн байгаа вэ лээ? Дүрэн. Амьд хийж болохгүй. Хайр. Миний хэсэ ямар дүрэн байгаа вэ? Сонсгоо. Сонсох хэрэгтэй. За. За, том сав байна. А? За, ингэ шүү. Бидний анги заасан сурсан цэцэрлэгээ би зурсахтай гэдэг туу хинлэл бүтээрээ хөгжимдөөс дуулан шүү. За ёо. За, багшаа сайн сонсоорой. Аа, сонсоо. Ингэ. Хөөхтэй. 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 Жижиг сапсан бүтэд яах вэ? Нэг, хоёр. Нэг. Яаж хийх вэ? Яаж хийх вэ? Аа.
Нэг бол том садарч юм шиг яхна. Том садарсан гэхдээ. Рачаг бач. Ий том садарч юм шиг яхна. Нэг юм надад. За туулис. Кин бит цаа байж. Кин. Ингээд өндөрч जैन баярлалаа тэтэ баярлалаа баярлалаа